Дорнод аймгийн боловсрол соёл урлагийн газраас үзүүлж байна. Хүүхдүүд ер нь цагаан сараар яах гэж байна? Ахаха, яасан юм бэ? Би цагаан сараар айж ирсэхгүй. Ханаад хүрэн. Ахын ч гэсэн айж алгадаг шиж бэлэг гордож явахгүй. Муухай штэ. Харин залуучууд ямар бодолтой байгаа юм бол? Гэр бүлийн эрслээ хамгаалж төрийн шийдвэрээ хүндэтгэх цохимор зоолголт хийнэ. Ахмадуудын санаа оноогч сонсъё. Үр хөөхтийнхээ эрүүл мэнд, ирээдүйн сайн сайхны төлөө энэ удаад би цагаан сарыг тэмдэглэхгүй. Манай монголчууд ухаантай даа. Тэгвэл гандан хийдүүд ном хурах юм болов уу? Шашин төрөө дэдэлж төрөн шашнаа хүндэтгэх ёсны дагуу олон нийтийг хамарсан зан үйлийг үлдэхгүй байгаа. Гарчуу хулган жил нь сайхан жил гарч байгаа. Тиймийн тул засал номоо заавал 15-нда багтна гэлгүйгээр 20 цэр дуусны дараа бол хийлгэж болно. Хайртай бүхнээ халдвараас сэргийлье.